Тэгээ бидний цаг уур ямар үлдэ. Тэгээ дээрэс нь энэ тамхины өрөөнд амьдарч штэ үд бид нар. Тамхины өрөөнд амьдарч байгаа штэ. Яг үндэ одоо. Тэгэл өрөвдмөр штэ. Амралтын өдрүүд энэ нэг богдуулийнх нь богдуулийнхаа нэг амийг бараадаар бөөнд чигч байгаа штэ. Хувцс одоо бусад хэрэглээ гэхээс илүү чи өөртөө зарж байгаа юм да бити харна. Чи өөрөө идчихэж байгаа. Чи өөрөө ууж байгаа. Мөн үү? Бийрүүгээ орж байгаа юм нь битгий хармал, битгий үнийг хар. Лангуун нэрэс. Архины үнийг харахгүй авдаг байжээч яагаад өөрөө бийрүү орж байгаа хүнсний бүтээгдэхүүнүүдийнхаа хоол хүнснийхаа үнийг нь хараад ингэж Ярэвэд нэг үг өгдөг шүү дээ. Хамгийн ихний шил архил хамгийн үнэтэй. Хоёр дахьос нь тэр үнэтэй байж эхлэхэ болдог байхгүй. Яг л ууц. Үнэд бид нэг 40 мянган төгрөгийн хоол, 400 мянган төгрөгийн коньяк хоёр зэрэг асар зүрүүтэй шүү дээ. 40 мянган хоол идэхдээ харамлж байгаа шүү дээ. Бигэн бодож байгаа шүү дээ. Амар өндөр хүлээлт шүү дээ. А 400 мянган коньяк ухтаа бид нар харамлдаг байхгүй. Би энийг л хэлээд байна. Өвөл олвол бид нар мах иднэ. Өвч ич хийнэ. Бидний нүүдэлчин соёл, бид нар малтай, хідэн сая малтай үлээ. Яалч ахгүй бид нар өвлөн махаа идэн штэ. А өрн дулаан цаг ирэхлээр бид нар өдөр болгон мах идэх болохгүй. Олол жилийн 365 өнөө бид нар мах ицээр л байгаа. Махаа л идэж байгаа. Тэгэд идэх идэхдээ бид нар цаг хамгийн чухал. Мах идэх цаг биш штэ. Жишээлбэл хоол ид адаглаад мах гэлтгүй хоол идэх цаг биш дээ хүн. Өдөр 12 цагт идэх ёстой бол яг магадгүй шөнийн 12 цагт ч идэж л байх шүү дээ. Тэр л эн чинь нөгөө эрүүл мэндийн сүрэг үр дагавар. Тархалт руу. Тэгэл нөгөө нэг яг тархалтаас үүдсэн өвчлөл рүү бид нэр яваад байгаа юм. Тэгэхээр бол жилийн дөрвөн үйлрэл да. Өвлдөн маха идэн, зунд нь одоо цагаа идэе, юугаа иддгийг. Тэр бүх юм идэн. Ногоо идэх хэрэгтэй. Монголчууд ялангуяа ногоог л сайн идэх хэрэгтэй. Ногоо зун болвол зун болвол мах. Гэхдээ яад чи хадглаад нэг 7 өнөгт нэг 2 удаа мах идэлтэй. Бусдад нь загас, ногоо үр юу идэв? Махгүй хоол идэлтэй. Жишээл маха агуулаг уургалдаг хүнсний бүтээгдэхүүн зөндөл биш. 10 жилийн хүүхдийн одоо яг боловсролын систем төсний хичээлийг хүнс боловсруулах тэр бүх юмыг бол одоо оруулж ирсэн дээрээ гадны бүх одоо гадны хөгжилтэй орнуудад жишээлбэл бүгд ордгоо. А эндээ оруулахдаа Монголын үндэсний хоолны өв соёлын шинжийг тусаад боловсрол бүр ингээд хичээл системтэйгээр орох хэрэгтэй байхгүй. Тэгжээч тэр хүүхэд багасаа жишээ нь мах гэж юу, гурил гэж юу, ногоо гэж юу тэр бүх юмуудыг чинь багасаа мэдээд сураад их хэн болгоно математикч болох алгүй хэн болгоно а болдог гэдэг бүгдэл адилхан багхгүй юу. Чи ямар ч хүн болж болно гэхдээ чи хоол идэн, хоол хүнстэй хайрцсан. Чи хоолоо өөрөө болсуулаад идэн. Мөн үү? Энэ хүнсний ногоо ч гэх юм уу? Тийм шүү дээ. Жишээлбэл адаглал тосон дуусдаг, усан дуусдаг гэж англиард бүхэл ногоо, навчит ногоо, ногоо ногоо гэж бүгдийн чинь тус тустай англиар явна. Ногооны төрөл зүйлээсээ шалтгаалаад болгох температур, болгох хугацаа өөрөө өөр өөр. Энэ чинь тус тустай. Энийг бүр яг л зааж өгөх хэрэгтэй. Багаас нь ингээд энийг хүртэл ингээд ойлгоцгүй юм. Ирээдүйд шал өөр боловсон хүчин гарч ирэх байхгүй. Жишээд одоо чи ног буруу болгож ирсэнс бол нөгөө хүний бие өгж байгаа амин дэмийн шин тэжээл үү? Зүгээр л чатгах процесс явж байгаа байхгүй. Чи зүгээр л бизээд өөр юм. Чи тэндээс юу ч авахгүй. Жишээд юм уу? Улаан өнгөтэй ногоо, ногоон өнгөтэй ногоо хоёрыг Энэ хоёр өнгөн байж ижил чинь
бүр адаглаад адгийн наацхан. Ногоон ногооноос чи ногоон өмнө мэжиж тэр шинт ижил авах байхгүй. Ногоон байхгүй болт нь болгоо ачхлаа тэр чинь ямар ч шинт ижил байхгүй. А тэгэл зарим хүмүүс нь 500 сайн, энэ сайн, тэр нь сайн гэдэг. Тэгэл яг хүн хүний бие дээр хүлээж авах процесс нь өөр. Миний хүлээж авж байгаа хүнсний бүтээгт хүнийг чиний бие хүлээж авах алдгүй байхгүй. Тэр хүн өөрөө өөрийнхөө бие хамгийн сайн мэднэ. Өөрөө өөрийнхөө биеийн организм одоо ч юм зөгцөж байгаа тэр хүнсний бүтээгт хүнийг олох хэрэгтэй байхгүй. Жишээ нь хүн хоол гэдэг нь хүндрээд байдаг. Та нар тэгжсэн үү? Хоол ичээд хүндрээд нүүтэн шингэж өгөхгүй. Манайхын тэрийг зарим нэг хүмүүс нь үйг гэж андуурдаг. Чиний би чи хүлээж авахгүй байна тэрийг. Болохгүй байна гэдгийг илэрхийлэн тэр шттээ. Энэ чинь чамд хэлэхгүй шттээ. А тэрийг ойлгохгүйгээр цохоод ахын бодвол тэгэл а ямар чамд чийдүүд хүнсний бүтээгдэхүүн ямар сайн. Ямар бүтээгдэхүүн чамд зохицж чинь хурдан шингэдэг. Би чинь хөнгөрдөг. Чамд ямар ч тээргүй байдаг. Хоол идэж чи сэрэгдэг, ирч хүчээр чи моцолдог. А тэгжээвэл зөв хүнс чинь байна. Тэр зөв хүнс одоо жишээлбэл эрүүл хоол гэдэг ярьдаг одоо өдөр боллоо л доо. Эрүүл хоол. Эрүүл хоол гэх. Яг үүнд би бас хэлмэр байна. Зөв хоол бол зөв боловсруулалт гэж хэлмэр. Зөв хоол бол хоолыг идэх ёстой цагт нь ид. Үн үү? Тухайн хүнсний бүтээгдэхүүнийг зөв боловсруулах тэр чинь өөрөө чанд эрүүл хоол. Чи өдөр болгон жишээлбэл өрөлд идэж болохгүй гэвгүй шүү дээ. Яг үүндээ болохгүй гэвгүй чи ид. Тэгтээ чи өдрөө болгоом биш. Хитрүүлэн битий хэрэгэл. Зарим нэг ах нар ярьдаг хөдөө цэвэр агаар. Жихи ирүүл хүнс хэрвэлж байгаа. Өмнө нь тэнд нэг ирүүл агаар байж болно. Үнэхээр бэлчээрийн малтай ах нь ирүүл байж болно. Гэхдээ тэрийг зөв цаг хугацаанд нь чи хийдэггүй бол тэгээд таран үзэдэл ах байгаа байхгүй. Түний хүн ингээд огцомжийн хас хоолыг сойлох үедд жишээлбэл түний хүн ингээд толгой иргэн ядарн суйлдн ерхий баланс алдагдн хэр хурдан жин хас нь төдий чиний чи нэмэн юм уу? Хүн жишээлбэл хасах ёстой жин байгаа шүү дээ. Ирүүлэр хасах ёстой хугацаанд хасах ёстой жин байгаа. 7 өнөрт хүн өдөр чихэлээс нэг 7 өнөрт 5 кг хүм бол энэ бол ирүүл мөндөд эсрэг юм багхгүй юу? Хоол маш хурдан шингэж явах хэрэгтэй. Хоол идж байгаа жишээлбэл хүний өтгөн хурж явах хэрэгтэй. Эцний дараагаар өдөрт 3-аас 4 гадагшлуулж явах хэрэгтэй. Юм уу? Тийм бол ирүүлээ гэсэн. Тэгээ ер нь тэр чинь тэгэл ер нь тэр ерөнхий юм шүү дээ стандарт шүү дээ тэр бааса тэгэл яваад идэв шүү дээ манайх яг үн тэгээ буруу хооллолтой буруу хооллолт нь завгүй байна уу эсвэл бол завтай байна завгүй байгаад байна уу эсвэл бол завтай залахгүй байгаад байна уу гэдэг л багхгүй юу завтай залахгүй байна уу эсвэл үнэхээр чи завгүй байна уу Тэр ба гол нь л доо. Өглөөний цай уучаад өдөржингөө бас хоол явжиж болохгүй. Өглөөний цай ууснаас нэг 2-3 цагийн дараа орон чи заавал юм итэх хэрэгтэй. Үнэн үү? Манайхны юус нүүрс усыг чи өдөөс өмнө л авах хэрэгтэй. Өдөөс ус чи нүүрс ус авахгүй шүү дээ. Үнэн үү? Нүүрс ус гэдэг чиний энерг, чиний хөдлөх, чи ачаа ажиллаа хийх, ажиллаа амжуулах тэр бүх юмны чинь үндсэн суурь чи шүү дээ бас нэг талаараа. Тас хориод иж болохгүй. Хилаан, фалдн. Өглөө болоод хүн гой өндөг идэх хэрэгтэй, гой ногоо идэх хэрэгтэй, гой өөрсдийн гараар хийсэн гой эрүүл котлетууд идэж болно. Тэ? Гой овёс идэж болно. Овёсоо юм мусаар гой бүрээгээд идэж болно. Баяжуулаад шүү. Баяжуулаад. Тэгэд мөн амир шийднэ. Одоо яг үндэ бид нар цайны газрын хоолн дээр цэг тавих хол болцсон шүү дээ. Яа аж амьдралаа авч явж байгаа будамжны хоолны соёл байдаг. Гэхдээ бид нэр буруу яваад байна. Бидний хоолны соёл маань өөрөө буруу яваад байна. Тэр будамжны хоолтой газрууд чинь өөр өөрсдийнхөө гэсэн үндэсний хоолтой аахгүй. Үндэсний хоол. Тэр нь өөрөө стрит фуд нь.
олон улсад тухайн орны ууг одоо яг амт чанар бол стрит фудээс нь бас гардаг. Стрит фудын нэжээ тухайн орны хоолыг намтдаг. Монголд яг үндэ стрит фуд гэхэд юу вэ? Өөр олон өөр орны хоолыг бид нэр болсон бодоггүйгээр гудамжинд хийж л зарж байгаа шүү дээ. Бидний үндэсний онцлогийн гудамжны хоол гэж хаана вэ? Хин зохиох юм? Хизээ гарч ирэх юм? Яагаад амжиран мууч ялгаахгүй хэцүү юм? Бүгдээр ялгаахгүй шүү дээ. А гэхдээ бид нэр хэцүү байлаа гэд өөрсдийнхөө биеийг золиосолж болохгүй байхгүй юу? Яг үндэ. Ямар ч хэцүү хүн тэгэл машиныхаа мотор хороотны тосоо солиулаад явдаг юм зү дээ.